Сайн байцгаана уу? Кино задлан видео влогийн 6 дахь дугаар инхүү хэлж байна. Энэ удаагийн дугаараар найруулагч Джеймс Кэмероны Аватар киног та бүхэндээ хүрэхээр онцлоо. За, найруулагч Джеймс Кэмерон бол Канад гаралтай хүн байгаа. Уг киног бүтээх санааг 1994 онд анх бодож олоод тэгээд 80% зөвхөн юм гар зохиол анх бичижсэн. Тэгээд 97 онд Джеймс Кэмерон Титаник киногоо бүтээснийхээ дараа буюу 1999 онд кино бүтээл болох ажилдаа орох төлөвлөгөөтэй байсан. Хэдий тийм боловч найруулагчийн хүссэн тийм говийн техник хэрэгслийн шийдэл хараахан хөгжөөгүй юу боломжгүй байсан учраас киногоо хийхээ хойшлуулсан. Ингэж явсаар 2006 он гэхэд кинонд хэрэгтэй бүхэл зүйлийг бэлдэж дууссан байна. Аватар киноны аль бие усны төсөв нь 237 сая доллар байсан. Тэгээд зарим урсгал зардлыг нийт оролцуулж тооцвол 280-аас 310 сая доллар зарцуулсан. Тэрээс бүр гадна тусдаа идэвхжүүлэлт юу маркетингийн үйл ажиллагаанд зар сурталчилгаанд 150 сая долларыг мөн зарцуулсан. За тэгээ Аватар кино маань 2009 оны 10 дугаар сард анх Английн Лондон хотод анх нээлттэй хийсэн. Үүний дараагаар Америк болон дэлхийд дахин нээлттэй хийж нийтдээ 2 тэрбум гаруй долларын ашиг олсон байгаа. Кино ертөнцийн хамгийн их ашиг олсон кино бүтээлийн жагсаалтанд 12 жилийн турш ноёрхсон Титаник киноны амжилтыг давж эвдсэн буюу найруулагч Джеймс Кэмероны найруулсан 2 кино инхүү шилдэг ашиг орлоготой киноны жагсаалтанд гэж игдсэн байгаа. Мөн Оскарын 9 номинацид нэр дэвшиж түүнээсээ шилдэг зураг авалт, шилдэг визуал эффект болж шилдэг санаа зэрэг номинацуудыг хүртэж ирсэн. За тэгээд тухайн үед 2010 онд Аватар кино хүн болгон л Оскар аавна гэж бодож ирсэн. Гэвч өөр кино Оскар авсан байгаа. Тэр нь бас их сонин. Джеймс Кэмерон одоо нийтдээ бараг 5 ихнэр сольсон. Тэдний нэг Кэтрин гэж ихнэр нь The Heart Locker гэдэг юм ажиллагаатай мин салгадаг Sepper гэдэг тийм хүний тухай кино хийсэн байна. Энэ Оскар авсан. Тэгээ Джеймс Кэмерон өмнө ингээд Данкара Оскар хатаад үзсэн болохоор надад зөх зүйлгүй л ахalta. Киноныхаа тухай гол утга санаа дээр Аватарын шинжлэх ухааны хүүрнэл зохиол кино юм. За киноны үйл явдал маань 2154 онд өрнөх байгаад Alpha Centauri гэдэг од гаригийн системд хамаарах Пандора хэмээх гариг дээр үйл явдал болдог. Гариг дээр асар их нөөцтэй анатомиум хэмээх элементийг олборлохын тулд хүмүүс дэлхийгээс зорж очиж байгаа тухай харуулдаг. Пандора гариг дээр мөн хүн төрхтэй Нави хэмээх үлэмжтэй овг амьдардаг. Тэдэнтэй харилцаж ойлголцохын тулд Аватар хэмээх биеийг судалгааны багийнхан бүтээж түүнийгээ удирдах үг харуулдаг. Пандора гариг гэж юу вэ? Энэ талаар үрдья. Энэ бол маш гайхамшигтай үзэсгэлэнтэй бөгөөд маш нууцлаг, хэрийн аюултай тийм сонин гариг байгаа. Дэлхийн бөмбөрцгийн доод хагас Alpha Centauri буюу 3 одны систем гэж харагдана. За энд харагдаж байна. За энэ нь дэлхийгээс 4.4 гэрлийн жилийн зайтай. Яг нь кинон дээр бол үүнийг 5 жилийн дотор туулж очдог. За ингээд 3 одны систем дотроо буюу ACA од гэж үүдэг. За энэ од маань манай киноны үйл явдлын Пандора гаригийн нар нь байгаа. За Пандора гариг бол тийм хийн агаар мандалтай. Энэ бол дэлхийн хүмүүст бол амьсгалах боломжгүй. Пандора гариг бол маш олон тооны сарны дагуултай хийн мандлан юм газаас бүрдсэн сарнууд түүнийг тойрон эргэлдэж байдаг. Пандора гариг бол тийм ширэнгэн ойн бүстэй байдаг. Ерөнхийдөө бол дэлхийн Амазоны ой савтай адилхан гэсэн үг мэдээж. Тэгтээ Амазоноос хэд дахин том. За Пандора гариг бол маш тийм өвөрмөц амьтдаар дүүрэн хексогийн далавчтай амьтад болон хөхтэй амьтад нь голцоохон юм 6 хөлтэй ан амьтадтай гариг байгаа. Уугуул иргэд буюу Нави хүмүүс нь 8-аас 10 фит өндөр буюу хүнээр бол 2.5-аас 3 метр өндөртэй хүмүүс байдаг. Нави хүмүүс оршин сууж байгаа дэлхийгээ Эва хэмээн дуудан байгаль дэлхийг дээдлж амьдардаг тийм ард түмэн байгаа. Нави хүмүүсийн ДНК-гаар ингэж авч бүтээсэн биетийгээ судалгааны багийнхан Аватар гэж нэрлсэн байгаа. Киноны гол дүр болох Джек Салли бол нуруу нухсны гэмтээс болж хөлтөнд мдээгүй болсон хуучин усан цэргийн тэнгисийн дайч хүн байгаа. Джек Салли бол ихэр байдаг. Түүний ах нь дээрэмчний гарт амиа олцсон тул ахыг нь орлуулахын тулд дүүг нь адаг. Яагаад гэвэл нөгөө генетикийн үед мэдээлэл нь ойролцоо гэж бүтсэн учраас Джекийг сонгосон байдаг. За тэгээд Пандора гаригийн нисдэг уул буюу Халилуяг хятадын нутагт орших Хуашуан уул ч юм уу гуйлна гэд нутгийн уул байгалаа санаа авч дүрсэлсэн байдаг. За тэгээ Навичууд нь л амьтдтайгаа оюун ухаанаар холбогддог. Түүн дотроос Тору хэмээн хүчрхэг жигүүртэн амьтан байдаг. Үүнтэй Навичууд ингэж өөрийнхөө сүүл хэсгээр ингэж сонирн байдлаар холбогдоод байдаг. За кинон дээрээс тавь гарсан байгаа. Тэгээд унж тавих гээд байдаг. Дайн болоход Навичуудын бус домгууд болон байгалийн амьтад бүгд нийлээд энэ дайнд оролцдог. Тэдний хэсэг APM өмсгөлөөр хуйлсан аюулгүй албаныхан болон нислэргүүд тулддаг. За ерөнхийдөө ингээд кино дүрслэлийн 60-аас 70% компьютер график ашиглан бүтээсэн. Сонирхолтой технологи бол одоо Нави хэмээх харь гаригийн хүмүүсийг дүрслэхдээ нөгөө уламжлалт ингээд компьютер графикийн нүүр хувиргалтай аргаас татгалзаж бодит жүжигчдийг тоглосон. Тэдгээрийн үйл хөдлөлийг нөгөө програм хангамжинд тусламжтайгаар төсөд ингээд хувиргаж байгаа. За үүний тулд одоо энэ тааг харж байгаа энэ жүжигчдийн барьж байгаа зэвсэг болон өмсөж байгаа хувцс хэрэгслүүд нь маш олон тооны юм гэрэл ойлгогч мэдрэгчүүд ингээд байрлуулсан байгаа. За тэгээд энэ зураг авт болж байгаа юм тайзны эргэн тойронд суурилсан 70-аас 90
гаруй ийм камерууд байна. Та замаас эргэн тойронд орон зайд. Энэ камерууд бол жүжигчдийн өмссөн гэрэл ойлгогч мэдрэгч хөдөлгөөнийг бичиж аваад дараа нь тэдгээр зэвүүдийг компьютер график ашиглан бие махбод нь арга ясанд бүтэж байгаа. За үүн дээр нь компьютер графикаар арьсыг нөхөж байгаа. Найруулагч болохоор жүжигчдийн нүд уруулал нүрийн булчингийн хөдөлгөөнүүдийг бас ингээд бүр тусад нь одоо та хүн харж байгаа нь урд нь ийм нэг жижигхэн камер байрлаж тусад нь бичиж авсан байгаа. Хүн нүрийн булчингийн нарийн хөдөлгөөнүүдийг хийхэд бол компьютер график болон тусгай програм хэрэглээд маш их тооны хугацаа зарцуулдаг. Харин үүнийг энэ аватар кинон дээр ашигласан энэ технологи маань эдгээр нөө хүндрэлүүдийг арилгаад тийм real time шууд газар дээр нэм хөдөлгөөд болгоцсон байгаа. Хуучин бол ингээ 3D дээр хүн ингээ баруун тийш харахад нүдийн дагаад хөдөлгөн, амын дагаад хөдөлгөн, чихийн дагаад хөдөлгдөг гэсэн бол энэ бол шууд ингээ бод жүжигчин тоолж байгаа учраас жүжигчин дээр тавьсан тэр гэрэл цэгүүд нүрийн хэсгийг бичиж авч байгаа. Тэр цэгэн мэдрэгчүүдийг програм хангалттай байрлуулсан учраас тэр нь шууд мэдрээд яг жүжигчин ингээ нүдээ баруун тийш харлаа нүдээ хөдөлгөөд тоглоход компьютер графиктэй тэр нь яг адилхан real time sync хийгдээд орчиж байгаа гэсэн үг. За энэнгүүрээ аватар киноны технологи бол маш онцлог болсон. За үүнийг найруулагч Джеймс Кэмерон өөрийн симпай найруулагч болох Петер Джексон, Стивен Спилберг нарт хуваалцсан. За эдгээр бол мэдээж энэгээр бас зөндөө кино бүтээсэн. Хоббит төр хүртэл ашигласан тэр лог бүтээхэд энэ технологи. Навийн хүмүүстэй 3D хэсгээр гадна зүгээр энгийн хүмүүс харилцаж байгаа хэсгийг бүтээхэд бол 3D камер ашигласан. За киноны зураг авалтыг бол Лос Анжелес болон Шинэ Зеландын Stone Street студид ингээ хоёр хэсэг болгож авсан байгаа. За энэ ерөнхий концепт артыг та бүхэн харж байгаа анх төлөвлөж байсан. Киноны гол дүр Jake Sully, Sam Worthington жүжигчин тоглосон байгаа. За энэ бол одоо 42 настай 76 оны жүжигчин байгаа. За дараагийн Nate-ийн дүр тоглосон эмэгтэй бол Joy Saldana гэж эмэгтэй байгаа. Та бүхэн Guardian of the Galaxy дээр тоглож байсныг санаж байгаа. Одоо бол 40 настай 78 оны жүжигчин байна. James Cameron ингээ киногоо бүтээхдээ бол дэлхийн топ тооцдог 5 артистыг цуглуулсан байгаа. За эдгээр артистууд юу идэх вэ гэхээр энэ кинон дээр гарах тэр байгалийн дүрслэл, за энэ этгээ сонин хөлтэй амьтад те эдгээрийн энэ ерөнхий ихний концепц артыг гаргадаг байгаа. Зарим тохиолдолд энэ артистуудаа тухайн байгалыг судлуулахын тулд улс орнууд руу аялуулж ирсэн гэсэн жишээн дээр хятадын Golden Moj ч юм уу те. За та бүхэн дээр ерөнхийдөө зэвсгүүдийг харж байна. 120 төрлийн өөр зэвсгүүд бүтээсэн гэж байгаа. За үүнд судалгааны багийн зэвсгүүд, Навийн үндэстний жад ном сум, за мөн галаар үлээгч энэ буу зэргүүд багтж байна. Олборлол хийж байгаа судалгааны багийн төв байрыг ингэж модоор бүтээж байгаа хэсгийг та бүхэн харж байна. Студ дотор construction site буюу энэ зураг авалтын нийт талбай бол 40,000 feet square байсан. За энэ бол метрээр шилжүүлэх юм бол 12,000 метр квадрат талбай гэсэн. Ийм том студид дээр ингэж энэ кино зураг авалтыг явуулсан байгаа. Production designer Rick Carter хэлснээр бол кинонд гарч байгаа энэ тухайн судалгааны багийн өмсөж байгаа, гутал зүүж байгаа, баг маск хэрглэж байгаа бүх юм за энэ жижиг хэсэг бүгд нь цоо шинээр бүтээж байгаа. Ягаад гэвэл хүндрэлтэй 2154 онд байгаа учраас энэ одоо үеигс арай өөр байх хэвээр. Тэгэхээр жижиг хэсэг бүтээхэд бол хагасчлалын хугацаа зарцуулсан гэж байгаа. Жүжигчдээ ингээд нэг сарын турш ингээд биеийн бэлтгэл сургалт хийсэн байгаа. Кинонд дэр бол зөвхөн voice өөрийнх нь хоолойнд гарна гэдгээр зогсохгүй тэдний бие махбодын бэлтгэл хэрэгтэй байдаг. Ингээд гүүч хараач үсэрч тэврэх тулааны хөдөлгөөн зэргийг суралцсан байгаа. За та бүхэн жүжигчин Zoe Saldana-гийн бэлтгэл хэсгээс харж байна. За та бүхэн киноны visual effect layer давхаргыг харж байна. За киноны саунд дизайны хэсэг явж байна. За энд маш олон төрлийн дуу чимээг шинээр гаргах шаардлагатай болсон саунд микс хийж байгаа хэсгийг та бүхэн харж байна. За найруулагч Джеймс Кэмерон дунд нь орцсон сууж байна. Найруулагч Джеймс Кэмерон өөрөө зохиолын хөвчөд өөрөө продюсераа хийгээд өөрөө найруулж байгаа учраас бол киноныхаа ширхэг эс бүхэнд хүрч ажиллаж байгаа. Киноны хөгжмийг бичсэн хүн бол Джеймс Хорнер гэж хүн байгаа. За энэ бол найруулагч Джеймс Кэмеронтой өмнө Titanic кино дээр гар нийлж ажиллаж байсан. Мөн Хатан зүрхтэн, Beautiful Mind, Apollo 13 зэрэг киноны хөгжмийг бичсэн. Нэлээд туршлагатай хөгжмийн зохиолч байгаа. За та бүхэн жүжигчин Мишель Родригесийг харж байна. Галзуур кинон дээр дүр бүтээдэг. Аватар кинон дээр бол байлдааны нислэг хэрэгний нисгэгч эмэгтэйгээр гардаг байгаа. Джеймс Кэмерон түүний унах хүлгийг танилцуулж байна. За та бүхэн анзаараад байгаа энэ Джеймс Кэмерон найруулагч өөрөө бүр давхар бүх зураглаад баг ихэнхийг хийсэн баха та. Ингээл behind the scene үзэх болгонд л өөрөө ингээд бичлэгээ хийгээд одит зураг авалтаа. За та бүхэн харж байна. Аргашаараас үзэн бас өөрөө л явж байна. За найруулагч маань энэ бүр буудаж байгаа цэрэгт хүртэл ингээд яаж буудахыг хүртэл зааж байна. За энд бол найруулагчдын зэвсгүүд харагдаж байна. 120 төрлийн сэлэн болон тулдааны зэвсгүүдийг хийсэн байна. Мөн студийн жолооч нарын цэргийн дуулганаар харагдаж байна. AMP suite үед хүн дотор суугаад хөдөлдөг төмөр рофт шиг юмны чадыг хэрхэн хийснийг харуулж байна. Найруулагч нь киноны production set дээр ирээд за энэ хийсэн бүтээгдэхүүнтэй танилцж байна. За энэ буугаар нүртэл өөрөө буудаж үзэж байна. За зураг авалт хэсэг та харж. За энд бас харж байгаа найруулагч маань өөрөө ингээл зураг авалтаа хийсэл үндсэн киноны зураглаач гэж хүн бэ. За тэрийгээ бараг ажилгүй болгож байна да.
Судалгааны багийн төв байрны доторх зураг авалтыг харж байна. За энэ та харж байгаа шалан дээр нь хаан зогс хааныхын тэмдэгсэн байгаа. Өөр өнгөөр жүжигчтэй илэрхийлж байгаа. Steady cam-тэй зураглаж хажууд явж байгаа энэ хүнийг харж байгаа. Энэ бол фокуст харуулж байгаа. Мөн энэ boom operator харагдаж байна. За James Cameron өөрөө энэ зураглаачаа хийсээр л юм. Найруулагч маань ерөнхийн офшид дүрсээ авч जैन. За энд 3 камер зэрэг ажиллаж байна. Нэг нь өргөн өнцгийн дүрс авч ягаад нөгөөх нь ойроос татсан дүрс авч яадаг деталь. Олон камераар зэрэг бичсэн ямар давуу талтай вэ гэхээр монтажны зөрүүг харахгүй сайн талтай байдаг. Та бүхэн гартаа нэг машины жижигхэн өрүүлчих жижигхэн хүрчих юм эргүүлээд байгаа. Энэ бол аврах том кран камергаа энэний хөдөлгөөнүүдийг энэ өрүүлээр залдаг. Харж байгаа урд нэг жижигхэн мануал өрөөл байгаа даа. За та бүхэн жүжигчдийн өмсцийн хувцсыг харж байна. Гэрэл мэтрэгчтэй ойгч хувцс байгаа. Нүүрний хувирлаа гаргаж ирсэг та бүхэн харьцуулсан дүрслээс харж байна. Нүүрэн дээр ингэж будгаар ингэж жижигхэн цэгүүд өгсөн байгаа. Энэ цэгүүдээр дамжуулж нүүрний хөдөлгөөнийг бичиж авч байгаа гэсэн үг. Урд талд нь байрлах энэ жижиг камер дээр мөн давхар микрофоныг нь шийдээд өгсөн байгаа. Outdoor кинон дээр ногоон боны хэрхэн цоосон эсвэрийг та бүхэн одоо харж байна. Дээр дор дүрсээр ялгагдахаар ингэж хоёр зэрэг оруулаад тавьсан байгаа. За жүжигчин бол ингээд амьсгалж байгаа юм шиг жүжиглэн. Тэр багны шилийг бол компьютер графикаар хийсэн байгаа. Бодит жүжигчин жүжиглээд тэрийг хэрхэн компьютер график руу хувирсан VFX breakdown таав харж байна. VFX гэдэг бол visual effect гэсэн үг товчлол ерөөдөө мэргэжлийн хэлхэн. За ингээд эцсийн зураг юм болж байна. За энэ сууж байгаа сегвэл дээрээс нэг цэвэр усаар тусаачиж байгаа. Зураг алтан талбай дээр энэ төмөр хуцаар хийсэн стилийг бариад явж. За энэ яагаад ингэж хүүхд тоглож байгаа юм шиг бариад явж байна гэхээр кинон дээр тулдааны стилийг нисэж байгаа экшн хөдөлгөөнүүдийг яаж гаргах санаагаа ингэж ярилцдаг гэсэн үг анхны концепцуудаа. За энэ virtual camera бол ерөнхийдөө линзгүй жирийн камераас юугаар ялгаатай хөр. За 3D байдлаар компьютер графикын ерөнхий орчинд бүрдээсэн байдаг. Тэрэнд камерын хөдөлгөөн яаж явах вэ, яаж харагдах вэ гэдгийг virtual camera-аараа ингэж дагаж явснаар тухайн орчныхоо камерын харагдах хөдөлгөөнийг бий болгож байгаа гэсэн үг. AMC Suite-ийн концепц артыг харж байна. Нэг ширхэг ингэж бодитоор хийсэн байгаа. Яг бол дотор нь хүн орж жүжиглэлтэй их учраас үлдсэн бүгдийг 3D-гээр хийгээд ойшруулаад тавьчихж байгаа. Найвчуудын унлаг унааны хэрэгслийн нэг болох нисдэг биет Banshee байна. Амны хэсэг нь бол арга загас Sharkness санааг нь авч бүтээсэн гэж хэлэг. Dire Horse гэж 6 олтой морь байгаа. Энийг бүтээсэн концепцийг бүтээсэн артистууд мэдээж морины их биенээс булчингуудыг глүүнүүдийг авсан гэж байгаа. Ганц хамгийн хүндрэлтэй юм 6 холтой морийг яаж давхиулах вэ гэдэг л асуудал байсан гэж байгаа. Нэг эвтэйхэн харагдахаар байрлуулж хөдөлгөөн өхөл жоохон проблем үүссэн гэж байгаа. Тэрнээс ч бусдаар байлгаа. Нави арт түмэн ингээд дүрслэхэд концепц артынхан ажилласан байна. Гол дүрийн жүжигчдийн анх концепцүүдийг та бүхэн харж байна. Нави үзсэн. Scorpion хэмээх нисдэг тэрэг. За энэ нисдэг тэргийн анхны төсөөллийн зураглуудыг харж байна. Нисдэг тэргийн маань гадна талыг ингэж хийж байгаа байдлыг та бүхэн харж байна. За мөн дотор тал нь харагдаж байна. Доотлын жижиг дүрсэн дээр жүжигч маань бодитоор жүжиглэж байгаа. За хажуу талд нь цэгэн мэдрэгч 3D технологиор бүтсэн аватар маань хажуу талд нь харагдаж байна. За ингэж харьцуулсан дүрсийг та бүхэн харуулж байна. Үнэтэй үсгийг тусдан зураг авалтаа хийчихэж байгаа. Жирийн камераар. За энэ дээрээ компьютер графикаар хийсэн Navi юу аватараа аваачаа залгаад тавьчихж байгаа. Энэ хоёр дүрсийг угсруулан уялдуулах үйл ажиллагааг найруулагч маань хийж байгаа гэсэн. Дэлгэсэн дээр 3D дүрсээ харж байгаа. За тэгээ бодит дүрсээ хараад хооронд нь ингэж уялдуулж байгаа. Монтаж хийж байгаа процессыг харж байна. За эвлүүлэгч нар маань бодит жүжигчний жирийн камераар бичсэн дүрсийг давхар харж 3D дүрсээ монтажлж байгаа. Энэ ямар давуу талтай вэ гэхээр тухайн жүжигчний гаргаж байгаа нүүр хувирал болон биеийн хөдөлгөөнийг олон талаас нь харах давуу талтай байгаа. За ингэж давхар айл дүрсээ харж иж outdoor киноны эвлүүлэг маань хийгдсэн байна. За ингээд outdoor киноны тухай ингээд энд өндөрлөе. За киноны 2 дугаар анги маань 2020 онд гарахаар төлөвлөгдсөн байлээ. Ингээд кинон задлан блогийн 6 дахь дугаар инхүү өндөрлөж байна. Дараа 7 хоногийн 3 дахь өдрийн 15 цагаас иргэн уулзцаая. Баяртай.